гурван байгууллагын 206 зөрчлийг илрүүлэн арга хэмжээ тооцжээ. Цахилгаан шатны ашиглалт болон чанар стандартыг хангалтгүй байдлаас үүдэн жил бүр 2-3 удаагийн осол гарч байна. Тиймээс хэрэглэгчийн төлөө байгууллагаас тохирлын баталгаанд хамруулсан цахилгаан шатыг улсын хилээр нэвтрүүлэх шаардлагыг гайлийн ерөнхий газар болон барилга хот байгуулалтын яамд өргөсөн байна. Монгол Улсын Засгийн газрын 2018 оны 291-р тогтоолоор тохирлын баталгаатай бүтээгдэхүүн үйлчилгээг Монгол Улсын Захисэлд нийлүүлэх улсын хилээр нэвтрүүлэх журмыг баталсан ба тогтоолын 1-р хавсралтаа тохирлын баталгаанд заавал хамруулах бүтээгдэхүүн үйлчилгээний засаалтыг баталж улмаар ачааг өргөх зөөх буулгах зорилтын бусад техник хэрэгслийн тохирлын ишлэгэнд заавал хамруулахар тусгасан. Мөн тус журмын 3-р зүйлийн 3-1 заасны дагуу Монгол Улсын хилээр аж ахуй нэгж байгуулгын иргэн жагсаалтад заасан бүтээгдэхүүнийг тохирлын баталгаанд хамруулсны дараа зах зээлд нийлүүлэх буюу улсын хилээр нэвтрүүлнэ гэж зогцуулсан байдаг. Тэгвэл шударга хөрслөлтийн хэрэглэгчийн төлөө газрын ажлын хэсгийн зүгээс засгийн газрын 2018 оны 291-р тогтоолын хэрэгжилд хангалтгүй байгаатай холбогдуулан нийтийн эзэмшлийн орон сууцны чанар аюулгүй байдлыг хангаагүй цахилгаан шатыг суурилуулж иргэдийн амнаас аюулгүй байдал эрсдэл учрж байна гэж үзсэн байна. Сануулгад 2018, 2019, 2020 онуудад цахилгаан шатны ашиглалтад холбоотой зөрчлийн улмаас хүн амнаас алдсан эрэг удаа дараа гарч байсан. Үүний тухай иргэний буруутай үйлдэл мэтээр харагдуулсаар өнөөдөр хүрсэн юм а. За энэ дээр маш олон дуглаатай холбоотой асуудлууд гарч байгаа. Тухайлх юм бол задалж оруулж ирж байна. Задалж оруулж ирээд Монгол улсад угсраад тухайн левтийг үйл ажиллагаанд оруулж байна. Ашиглалтанд оруулж байна. Уулнаар задалсан левт орж ирээд угсрагдаад ашиглалтанд орохын өмнө заавал техникийн нөхцөлийн үнэлгээ хийх ёстой. Энийг хийдэг аль болсны байгууллагаас Монгол улсад байхгүй гэдэг стандарт хэмжилтэн газраас мэдэгдэж байгаа. А хоёрдугаар томоохон хэмжээний зөрчил нь бол тодорхой хэмжээнд оруулж ирсэн лефт маань өөрө 25 жилийн эдлгээний хугацаатай эрчим хүчний хэмнэлттэй байх ёстой гэдэг үндсэн шаардлагатай байдаг. 25 жил болсон лефтийг төсвийн хөрөнгөөр сэлдэг, шинчилдэг. Гэтэл дөнгөж оруулж ирээд байр ашиглалтын 3 жилийн хугацаа дуусангууд хүлээлгэж өгөхдөө сэлжээ. 5 жил болсон левтүүдийг төсвийн мөнгөөр сольчих. Өнөөдрийн байдлаар нийтийн зориултаа орон сууцны барилгад 25-40 жил болсон, аюулгүй ашиглалтыг хангахгүй шинжлэх шаардлагатай болсон 131 цахилгаан шат ашиглагдж байна. Энэ нь хязгаарч услаавар гарч хүний амнаас эд хөрөнгө хөрч болсгүй эрсдлийг дагуулж байна. Тиймээс цахилгаан шатыг экспортлогч орны эрх бүхий баталгаажуулалтын байгууллагаас олгосон цахилгаан шатны туршил сорилтын дүн үзлэн Монгол улсын стандарт эмнэлгийн байгууллагаас авсан чанарын төхөрийн гэрчлэгээ буюу аюулгүй ажиллагааны баталгаажуулалтыг үндэслэн Монгол улсын хилээр нэвтрүүлдэг байх. Үүнээс гадна суус өмчлөлттэй холбооны эрх зүйн байдал нийтийн зориултын орон сууцны байшингийн дундын өмчлөлийн эд хөрөнгийн тухай хуулийн 16-р зүйлийн 16-гийн 6-р цаалт төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчлэх худалдаа авах тухай хууль зэргийн үндэслэн цахилгаан шат лифтийг 25 жилийн эдлгээний хугацаатай эрчим хүчний хэмнэлттэй байх гэсэн шаардлагыг хангуулахыг шаардажээ. Үүнээс гадна улсын хилээр орж иж байгаа цахилгаан шатны мэдээллийг нийгмийн харилцааны хүрээнд ил тод болгож, цахин төлбөрийн баримтын системээр дамжуулан иргэд хэрэглэгчийн мэдлэг хэрхийг хангахыг тусгасан байна. 2021